Олон арван хүн төрийн дэвсэр нөхөртлөө. Монголын өрчүүдийн 1964 оны шинэгчлэлийн үсгэн нэгтлээ. Энэ үзэсгэлэнд дүрслэх хөрлийн олон төрлийг багтаасан 350 бүтээл тавигдаж, залуу зураач амгалангийн оюутнууд бүд газрын уторчин, нэрт зураач Зэвэгжвийн эмнэг сургалт, Жамсрангийн хус мод, Баримт Санжаагийн тугалчин зэрэг шилдэг бүтээл олон байлаа. Баримтчин, сэлбэрч, хадгамалчин нарын энэ жилийн уран бүтээл манай социалист хөдөө аж ахуйн гол сэдэв болсон багтлалтай. Монголын зураач өрчүүд манай жинхэнэ дэвний мэдээсээ гүнжигдэн яг уран бүтээлийн өндрөмжөөр өгч байгаа тухай Монголын өрчүүдийн өвлийн хөрөний мэрийн бичгийн дарга төрийн шагналт өрдгийн гаяа цэцэрлэгт нөхөр одоо ярих тань. Владимир Ильич Ленинний мэндэлсний 100 жилийн ойг ухтаж Монголын хот хөдөөгийн 130 гаруй зураач өрчүүд дүрслэх урлагийн уран зураг, зураасан зураг, уран баримл, ардын урлагийн төрлүүд дээр ажиллаж байна. Үүнд баримлч даштилэг, Ленинний хөрг баримл, гэвшээхүүд, өнгөт модон наамлууд, урлагийн гаяа цөтгөлтөн, сэнгээ, зааны соёогоор Ленинний сургаал манай оронд сэдвч сэлбүүд хийж байна. Сэрма Ленинний төрва хувьсгал гэдэг зохиолоо бичиж байгаа тухай болон шагдар сүрэн ардын урлагийн уламжлал аргаар ноосон зулмал Ленинний бүр урлаж байгаа төрийн шагналт амгалангийн капитализмыг алгасаж болно Ленинний өврөөс ахан дүүс төрнө гэдэг зургт хуудсууд мөн сандаг дорж батсүх нацаг дорж нарын хамтарж зурсан Ленинний сууд сургаалыг одоо бүтээлчээр хэрэгжүүлсэн зөвлөлт Монголын ард түмний найрамдал хамтын ажиллагаа харуулсан улс төрийн зургт хуудсуудыг таа бүхэн эндээс харж болно. Ирэх 4-р сарын 18-нд нэгдэх манай бүх орчуудын урлагийн үзэсгэлэнд Их багш Ленинний үйл амьдрал, Монгол зөвлөлтийн ард түмний мөнхн найрамдал, хамтын ажиллагаа, мөн Ленинний сургаалыг өөрийн орондоо хэрэгжүүлэн биелүүлж байгаа Монголын хөдөлмөрчин, ард түмний баатарлыг үтээн байгуулалтын ажлыг амьдралын салбар бүхэн тусган харуулсан шилдэг уран бүтээлүүд тавигдах юм аа. Монголын дүрстэг урлагийн байгууллагын 30 жилийн өдрөөсн зураач урчуудын уран бүтээлийн үзэсгэлэн Монголын дүрстэг урлагийн танхимд нэгдлээ. Үзэсгэлэнд 160 гаруй зураач урчуудын уран зураг, баримт зураасан зураг, ардын ба чимэгдийн урлаг зэрэг төрлүүдийн хамарсан 300 гаруй бүтээлийг шалгуулан тавьжээ. Гарантын социализм байгуулах үйл хэрэгт бүх хүч авьяас бэлгэн зориулж байгаа манай орны хөдөлмөрчдийн шинж төр тэдний уйггүй хөдөлмөр өнөөгийн шинэ хүний бүрийг үнэн зөв дот томруунаар дүрстэн харуулсан бодит ба зураасан зураг баримт, сэлбэр, дээх намд, дис хууль, хөөмөл зэрэг дүрстэг урлагийн шилдэг бүтээлүүдийг тавьсан үзэгчдийн анхаарлыг ихэд татаж байна.
Монголын дөрөстөг хурлын байгуулгын 30 жилийн ажирууласан баярын хурлыг бүгд наримдах монголдар дуусын ардын зураач Ядан Сүрнэж, Монгол ардын хөсгөлтмийн төвөрөө бүгд наримдах монголдар дуусын сайдрын зөвлөлийн баярын бичгийг Монгол ардын хөсгөлтмийн төвөрөөний улс төрийн төвчөний гишүүн төвөрөөний наримчгийн дараа нөхөр Моломжимц уншиж гартууллаа. Баярын хурлын мэдээллийг Монголын урчуулгын эвлийн хорооны наримчгийн дараа зөвлөлтөн хийлээ. Эдгээрч Монголын дөрөстөг хурлын түүхэн хөгжлийг дүгнэн ирээд социалист реализмын зарчмыг баримтлаж, намж, ардж шин чанартай, өндөр үзэл сурталтай, шилдэг бүтээл төрөх нь манай урчуудын эрхэм зорилго юм а гэж тэмдэглэлээ. Наримдах монголдард улсын урдамдагийн сүтгэлтэн төрийн шанал зураач сүлтмийн уран бүтээлийн үзэсгэлэн Монголын урчуудын үйлдэн үзэсгэлэнгийн тандам нээгдсэн нийслэлийн олон мөнгөн үзэсгэлэнх болоо зураач сүлтэн уран бүтээлийн замыг комиссар Чөөлсөн гэдэг зургаар хэлсэн хойш 30 жилд уран зургийн гол гол төрлийг хамарсан олон сайхан бүтээл өрөсний дотор Монголын төлөөлөгчд Ленин Барагсан, Мартадсын Уулзал, Мандан Батрахшийн зам зэрэг бүтээлүүдийн Монгол зөвлөлийн ард түмний гандан бүрсгүй найрамдлыг магтан дуулсан билээ. Нэгдэл зураач маань хөрөг зургуудаараа социализм байгуулагч байгаа ард түмнийхэн бүрийг яруу сайхнаар үзүүлсэн бол байгалийн сэтгэв зургуудаараа Эх орныхон байгалийн сайхан түүний уянгын өгүүлэмж зохиомжийн өрмөц бүтэц өнг бүдгийн уран хилдгээр төрсөн үзүүлсэн иргэний уянгын уран авьяастан болох нь харуулж байна. Олон улсын хүүхдийн жил зориулсан бүтээсэн манай зураач урчуудын миний бицхан найз гэдэг бүтээлийн үзэсгэлэн нь Монголын урчуудын үзэсгэлэнгийн танхимд нэгдлээ. Ардын зураач Чүлтэм Амгалан Сингизэх урлагийн гавь сүтгэлтэн Гомсрын Дорж болон залуу зураач Дорж Бол Дунга хатгамарчин Зэрэнхүү нарын зэрэг хот хөдөөгийн 150 гари зураач урчуудын 200 шахан бүтээл нь Ипүрсийн инг жаргалын төлөө намард түмнес гэж нэг их анхаарал халамж тавьж байдгийг өргөн цар хүрээтэй үзүүлжээ гэж нийслэлийн хөтлөмөрчөд өндөр үнэлж байна. Манай зураач урчуул энэ цэглэнгээ Монголын хүүхдийн телефондод билег болголоо. Олон улсын хүүхдийн жилийн тохиолдуулан улсын материал техникийн хангамжийн хороо түүний харьяа байгууллагын хамт олноос 1,000,000 төгрөгийг хүүхдийн телефондод билгэснийг материал техникийн хангамжийн хорооны дараа бүгд баримтлах монголдод улсын сайд ирэнч билжээ. Манай орны сая дурдгийн байгууллагын уран бүтээлчдийн бүтээл төрөвлийн дотор Монголын ард түмний үнийн чөөсөх багийн тухай сэдв том баригдсан тийм. Урчуудын эвлийн хорооны зураач Пүрөвсөх, Сөхвадрын хөвсгөл дүүлэж байгааг харуулсан Хонцгой даалгавар гэдэг зургаараа шинэ оны уран бүтээлийн гараага эхэлжээ. Монголын урчуудын эвлийн хорооны үзэсгэлэнгийн танхимд бүгд наримдах монголдар дуусын ардын зураач төрийн шагналт зүлтмийн уран бүтээлийн үзэсгэлэн нэгдлээ. Ардын дүрм төцөрг хөлсгөлийн ялалтыг түмэн олондоо зарлан тун хөглөж байгааг харуулсан уриа. Дамжин Сэхбаатар тэргүүтэй Монголын төлөөлөгчд дэлхийн хөдөлмөршлийн их багш Владимир Ильич Ленин параалгаж байгаа мартагдчихгүй уулзалт. Зураачийн анхны бүтээл Атак зэрэг түүх хувьсгал социалистийн хорны бүтээн байгуулалт, байгалийн говьсгэлэн аж байдлын сэдэв, ажилчин малчин сэгээт шинэ хүний дүрийг талбарисан тусган харуулсан уран зургийн 200 га бүтээл, усан будгийн олон арван зургийг энд дэлгэн тавьжээ. Реалист уран зургийн аргыг улам жилт Монгол зургийн аргатай холсон бүтээлийг энэ зураачийн нэр бүтээл өөрийн уран төдийгүй хэлийн чандд танил болсон юм. Төрийн шагналт зураач Цүлтэм уран бүтээлчтэй дэвгүй урлаг судлагч, нийгмийн зүтгэлтэн хүн. Түүний уран бүтээлийн эрэл тэмүүлэл хязгааргүй байна.
Саяхан Улаанбаатар хот нь Монголын өрчүүдийн эвлэлийн 6 дугаар их хурл болж, Монголын өрчүүдийн эвлэлийн хорооны дарга зөвлөлтөн эрин үеийн дүрслэх зураач өрчүүдийн нийгмийн үүргийг өндөржүүлэх бэлтгэл тавьж хилцүүллээ. Их хурлд манай зураач уран бүтээлч хэдийн болон Ахтуу орны өрчүүдийн байгууллагын зочид төлөөлөгчд өгөхөлж бүтээлч сан бодлоо өргөн солилцолоо. Зураач урчууд нийт уран бүтээлчд маань шин сэтгэлгээ, шинэлэг арга барилын эрэл хай бүлөөд тэмүүлэх чингэрмэл зэллээр их хурлын шийдвэрийг хэрэгжүүлэх ажилд орлоо. Мянгийн зүүн дайсан оны төрийн шагналыг улс орны аж ахуй үйлдвэрлэл соёлын салбарт өндөр үр бүтээл дэвшилт арга нэвтрүүлсэний учир Улаангомд их Шинжилх ухаан үйлдвэрлэлийн нэгдлийн эрдэм шинжилгээний нэгдсэн станцын ажилтан Дэд Эрдэмтэн Лаг, Батчир, Янжил, Дээцэг, Политехникийн дээд сургуулийн эрдэм шинжилгээний туслах ажилтан Сүрэнхор, Улсын Багшийн дээд сургуулийн багш профессор Цин, Үслэг идэлхийн үйлдвэрийн цехийн дарга инженер технологч Түгжиж Яв, Ноосон жижиг идэлхийн үйлдвэрийн дарга зохион бүтээгч Түмэн Баяр, Үндэсний хөгжмийн үйлдвэрийн мастер Индрэ, хөгжмийн зохиолч Бадарч, яруу найрагч Хөрөвсүр, кино найруулагч Балжинья, зохиолч академич Нацаг Дорж, ерөнхий креатор Шарав Дорж, жүжигчин Сувд, хөгжмийн зохиолч Жансан Дорв, зураач Хөрөвсүр нар олголоо. Энэ оны төрийн шагналын манай орнд явагдаж байгаа өөрчлөлтөд шинчилтийг нийгмийн амьдралын бүхэл салбарт эрчимтэй нэвтрүүлэхэд бүтээлч сэтгэлгээг оргилуулсан сайхан үйл явдал боллоо. Манай зураач хүмүүс урдан бүтээлчтэй идэвхтэй болж, ажил хөдөлмөрийн арга бүлэгтэйгээр түүх тавилжгийн хөдөлгөөн зовлоо. Өрчүүдийн ахмад үеийнхний төлөөлөгчд хэлнэ. Эдгээр энэ байгууллагын тулгын чухал төвлөсөж, урлах эрдэм ухааны залгамж хойч үедээ залгуулж яваа хүнд тээж, гавьяа тээж буурлуулна. Цэнгэжийн дурсгалыг мөнхчүүлж, түүний амьдарч ажиллаж байсан байрныхан галбик чулуун самбар байрлуулна. Авиас хэлэх Ахмад үе, ард түмэн хэзээ ч мартахгүй.